Тийм. Энэ гэхдээ зөө үнэхээр гоё хийц тэр үед бол аймар те. Desktop юу яаж болж байгаа. Тэр нь чангалахгүй лөө зүгээр үгүй лөө. BMC baby. Надад бүгд урагшаа. Элвис юм уу те? За. Канадис. Элвис. Яа. Манго татаад шүү дээ. Аймар аймар маягтай шатс те. Яа. Аа. Алхаа юм те. Алханы ч одоо жиг авчихсан шүү дээ. Энэ чинь баян хэлээ шагаад. Guns N' Roses-ийн нөгөө хэн болж байгаа юм шүү дээ. Яа, бачаа ёо. Баачаа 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 X Аймар биш. Аймар биш. Аа, юу болж байгаа вэ? Йоо. Аргагүй аргагүй яалчгүй. Монгол Jackson үстэй. Аа, юу болж шүү. Тэр хүмүүстээ энэ аймар шасан байгаа шүү. Яа. Яа. Тэгээ ингэж өгөх юм уу те? Яа. Битүү XL акцент биш үү? Гарч байгаа машин гарч байгаа. Цуур цуур. Энэ бас том нэг юм дуулдаг байсан. Юу гэж байна те? Зурагтаар. Том том юм дуулдаг. Энэ нөгөө Мөгч нөө. Моби биш. Яа. Яа. Нэг бааж. Яа. Яа. Аймар байлаа. Яа, ах одоо нэг юм бүжигтэй клип шаваа. Тэгсэн бүх оддуудыг оруулсан байгаа даа тийм аймар баажтай. Нэг хэсэг нэг юм ингэдэг мод байсан те. Тийм үү? Тийм толгой хүмүүсээ ингэж оруулдаг. Гадаадд хүртэл байсан шүү дээ. Майкл Джексон ах юу үстэй. Тийм Майкл Джексон. Black or white. Black юу лээ тий. Йоо ёо. Энэ хайцсан байна. Энэ нэр өөдөө хайцсан бол Монголын татуу үстэй те. 16. Ямар хамтлаг байлаа? Дуучин байсан юм уу? Юу вэ? Өөдөө ундрал гэдэг нэрээр явдаг байсан Одоо жүжигчин ундрал гэж. Энэ нэр чинь хамтлаг байсан. Тийм яг байсан шүү дээ тий. Яг Оросын нэг татуу гэж Татуу ах тий. Насны Дагоны тий, тэрний яг Монголд хувилбар гэх юм уу? Бүш гэхдээ одоо энийг харангуут одоо бас ийм хийцтэй ийм Тагсаг тавьдаа, таксиг нэг үзчих. Тэр бүр яг бүр аймар тайлаа baby face тэй байж үдтэй юм уу. Гэтэ юм яг хүн зодож байгаа юм шиг царайтай. Манайд байна. Тэ. Такси. Такси гэж ямар Excel. Excel. Такси. За явах уу? Юм умаа сонсчоод шүү энэ хоёр эсвэл өөр юм уугаад байна уу? Гэтэ ярьж За. Сая яг хэлэхдээ зөрчлөн шүү дээ. Харин төгсөг үлдээ явъя та.